Английн Премьер Лиг болон Фантази Премьер Лигийн тоглолт, тактик, солилцоо 8 анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази Ток подкаст. Фантази Ток подкастын 12 Английн Премьер Лигийн 13 дугаар тойргийн өмнөх дугаар эхэлж байна. Энэхүү дугаараар 12 дугаар тойргийн тойм, 12 дугаар тойргийн Фантази Премьер Лигийн сургамж, алдаа болгоноо тоглогчдын форм юу байв? Түүнчлэн 23-нд эхлэх 13 дугаар тойргийн таамаглал ямар тоглогчийг авбал зүгээр вэ гэх талаар ярина. Өнгөрсөн Английн Премьер Лигийн 12 дугаар тойргийн тоглолтоос харвал фантази тоглогчтой хувьд фантази тоглогчтой гонсойлгосон үйл явдал бас юу вэ гэвэл Манчестер Сити клуб Ливерпул клубын талбайд чочлон тоглоод 3-1 хайцаатаагаар хожигдсон тоглолтыг нэрлэж болох байна. Учир нь юу вэ гэвэл Фантази Премьер Лигийн тоглогчдын маш их эзэмшиж байсан Манчестер Сити клубын тоглогч Кун Агуэро, Стерлинг, Кевин Де Брюн гэсэн тоглогч нар гол авалцсангүй гэсэн сүүгүүдэн харагдсан. Түүнчлэн Манчестер Сити клубын тухайд яг тэр дотсон гараа байхгүй. Хамгийн тогтмол гараанд очиж тоглож гэх юм бол хаалгач Эдерсон, зүүн зүгүүрийн хамгаалагч Кайл Валкер хоёрыг нэлж болохоор байна. Бусд нь бол байнгын тийм нэг хөдөлгөөнтэй тогтмол бас гараа учраас Фантази Премьер Лиг тоглогчдын хувьд Манчестер Сити клубын тоглогчдыг өөрсдөндөө их хүлээлгэнэ гэдэг нь их эрсдэлтэй алхам байсаар ирсэн. Гэвч энэ тоглолтын дараагаар бол Манчестер Сити клуб бол хамгаалалт ерөнхийдөө формын асуудал нэгдүгээр, хоёрдугаар тэр хамгаалтын учраа олохгүй байгаа байдал, хамгаалтанд хэн тогтмол гараад авах вэ гэдэг бол үнэхээр их хүндрэлтэй байна. Хамгаалтандаа гарах хөнгүү болоод дундын шугамын гол хүн байсан Фернандино гэдэг төвийн хамгаалтанд гаргаж байгаа. Гэхдээ Фернандиногийн тухайд бол хууд хүч багассан учраас бас төвийн хамгаалтанд бас нэг тийм хангалттай болж өгөхгүй байна. Тэгэхээр Манчестер Сити клубын тухайд клин шит гэдэг ойлголт бас сүүлийн үед байхгүй болчиход байгаа. Довтлогч Агуэрогийн тухайд маш унжгаар формгүй тоглолт үзүүлж хэдийгээр голдж байгаа ч гэсэн Стерлингийг бас төвд гаргахаар бас тэр нэг төвийн довтлогчийн тэр нэг сэтгэл зүй хүч юм бас байхгүй. Хамгаалагч нартаас уншуулчаад формгүй болчихж байгаа. Сэлгээний довтлогч чинь тухайд бас л Стерлингтэй адилхан байдал байгаад байна. За энэ тоогийн тухайд Норвич Сити болон Ватфорд клубын тоглолтоор эхэлсэн байгаа. Энэ хоёр клубын тухайд бол 19 болон 20 дугаар байранд бичигдэж байгаа клуб. Норвич Сити клубын тухайд Манчестер Сити клубыг хожсноос хойш тэнцээ болон хожил гэдэг зүйлийг үзээгүй 12 дугаар тойрог хүртэл ирлээ. Ватфорд клубын тухайд хожил гэдэг зүйлийг үзэхгүй тэнцээ тэгээд
хожигдлыг үзэж явсаар байгаад Norwich City клубыг 2-1 хацаатай хожсноо. Анхны хожлоо ер нь байгуулж байна. Тэгээд 12 дугаар тойргийн дараах одоо аналистуудын анализаар бол Watford клубын хамгаалалт маш их сайжирч байгаа. Daryl Yamatt, Ben Foster хаалгаж энэ хоёрыг бол бас нэг 3 тойрог өөрсдийнхөө багт автвал хамгаалтын оноо бүтэн оноо авчрах болов гэсэн маш өндөр таамаглал байгаа. За Everton клубын тухайд хожил авсан Southampton бол хамгийн хамгаалалт муутай байгаа багуудын нэг. Гэхдээ Everton 2-1 хожсон бас хожил авахгүй мөлөө удаж нэг хожил авлаа. За онцлог сайн формтой баг гэх юм бол Newcastle United байна. Newcastle United Bournemouth клубыг 2-1 хацаатай хоцсон. Гэхдээ Newcastle-ийн тухайд давтлагч нь гол огт авахгүй байгаа. Харин төвийн хамгаалагч зүүн болон бавын зүгийн хамгаалагч нь л гол оруулаад байгаа. Дундын шугамаас хаяа нэг голдоод тэгээд 1 тэг 2-1 3-2 ч юм уу 2-3 гэсэн үр дүнтэй тоглолтод болж байгаа. Тэгээд Newcastle-ийн тухайд бол ирэх учраа бас хөнгөн байгаа учраас хөнгөн байгаа. За Leicester City клубын гайхамшигтай форм үргэлжилж байгаа. Arsenal клубыг өөрийнхөө талбайд 2-1 хацаатайгаар хоцсон. Manchester United клубын тухайд бол бас их учраанууд гайгүй. Тэгээ Anthony Martial болон Marcus Rashford-ны хослол маш давталгааны өндөр үзүүлэлтийг аюулыг тааж тоглож байгаа. Marcus Rashford-ын тухайд зүүн жигүүт гараад дунд түн шугамд гараад Anthony Martial үзүүрийн ганц давтагчаар тоглож байгаа хувилбар нь бол сүүлийн 3 тоглолтод Manchester United бол хожлыг авчлаа, мөн олон гоолуудыг авчлаа. За чонодын тухайд Манаа бол Хименез бол Jamie Vardy болон Tammy Abraham-ын дараа авах 3 дахь одоо сайн давтлагч гэдгийг нь харуулж байна. Фантази Премьер Лиг тоглогчдын тухайд бол за ингээд Зогтоо FC багийн тухайд 12 дугаар тойрогт 60 оноо авсан. Багийн авлагчаа Tammy Abraham-ыг сонгоод 1 гоолтой. За тэгээ Jamie Vardy за Конагора юм бол одоо энэ заагд ташил хандах гэдэг энэ манай байгаас. За Bernardo Silva аваана авцсан. Kevin De Bruyne талбайд гасан гэсэн оноогоор авцсан. За Mane 7 оноо. За бусд нь бол ер нь тэгээд оноо авцлаагүй. Хаамсалтай мэдээ гэх юм бол Henderson Sheffield United хаалгач Henderson гэмтсэн байгаа манай авгаас. Энэ бол их хаамсалтай мэдээ байна. За нөгөө хоёрын багийг сонирхъя. Амага FC багийн тухайд 40 оноо авсан байна. Ямар нэг сэлгээ хийгээгүй тойрогт. Авчаараа Kevin De Bruyne-ийг сонгоод Kevin De Bruyne ашигтай тоглолт үзүүлээгөө. Уг нь Salah бас 8 оноо авцсан. Abraham 8 оноо авцсан. Энэ хоёр айлыг нь халахчаараа сонгосон бол ер нь 60 оноод өгөх байжээ. Тэгээ хаалган дээр сэлгээнд нь болохоор хаалгач Pope 9 оноо. За гараанд нь болохоор хаалгач 87 оноо. Хамгаалтын шугам бол үнэндээ 5 хамгаалагч гаргаад тавуулаа ер нь бол клин шит хийгээгүй байна. Амрын багийн тухайд. UAR 7 багийн тухайд 33 оноо авсан байна. Тэгээд энэ тойрогт сэлгээ хийгээгүй байна. Халахчаараа Стерлингийг тайсан байна.
Стерлингүүд энэ тавигт маш олон хүмүүсийн умыг хугалсан хамгийн их алхачаа сонгогдсон хүн байсан боловч фэнтези премьер лиг тоглогчдыг хүлээлтэн төрж тоглож чадсангүй. За Унагийн багаас Абрахам 8 оноо, Саала 8 оноо. За бусд нь бол бүгд 2-2-1-1 оноо авсан юм байна. За Петрогын баг нэг юм их үү. За энэ тавигийн 12 дугаар тавигийн тухайд бол хамгийн өндөр оноо авсан 119 оноо, дунджаар 48 оноо авсан. Нийт 6,600,000 за 8 хийгдсэн. Та хамгийн их 8 хийгдсэн тоглогч бол Челси клубын хагас хамгаалагч Пулишич байна. Сүүлийн 3 тоглолтод 3 голдсон маш өндөр формтой байгаа. За 92,282 тоглогч ерөнхийдөө Байд Ката ерөнхийдөө бол ашигласан байна. За ер нь бол Тами Абрахамыг фэнтези премьер лиг тоглогчдын дийлийнх нь алхачаа сонгож ихтгэлүүлдэг гэсэн. Тами Абрахамын тухайд бол нэг гол гэсэн үзүүлэлтээр ямар ч гэсэн итгэлийг алдаагүй. Тэгтээ хангалттай биш. Ер нь бол Вардыг алхачаа сонгосон бол өндөр оноо авцаасан. Вардын 1 гол ассист. Тагийн тухайд Иран улсын тоглогч Юсип Хайлит хэмээх тоглогч 119 оноо авсан байна. Энэ тоглогчийн тухайд bench boost play гэсэн чипээ ашигласан. Ерөнхийдөө сэлгээний тоглогчдын оноог тооцсон шүү гэсэн ерөнхийдөө чипээ ашигласан байна. За тэгээ энэ тоглогч нийт 119 оноо авсан. За сэлгээнд хаалж Попе 9 оноо, Мэдисон, Пулишич, Томори 9 оноо. За алхачаараа Жими Вардыг сонгоод 24 оноо. Маш зөв сонголт. Саутгемптон клубын товтлогч Дани Ингс, Тами Абрахам. Тэгээд Мане, Маршал, Макин, Данк, Чилвел, Робертсон клин шит хийгээд Лүнцлэн клин шит хийгээг 87 оноо. Энэ тоглогч бол үнэхээр зөв мэдвч бенч буст плейд ашигласан байна. Тагийн Дрим тимийн хувьд нийт 115 оноо авсан байгаа. Тав тоглогч нь Тарковский, Баунли клубын хамгаалагч Тарковский 12 оноо авсан. Дангараа Кларк, Ньюкасл Юнайтедийн хамгаалагч. За нэг гол авсан. Ассист өгсөн тэгээд 10 оноотой. Томори клин шит хийсэн учраас 9 оноо. За Рубин Невш Вулверхэмптон ассист өгсөн. Дэвис ассист өгсөн. Эвертны Харрис нэг гол Борнмут 10 оноо. Энтони Маршал ассист. Бернардо Силва нэг гол. Жими Варди нэг гол ассист 12 оноо. Жеральд Филиппо Ватфорд клубын тоглогч нэг гол ассист өгсөн үзүүлэлтээр ингээ мөрөдлийн багт тус орж ирсэн байна. За 12 дугаар тойрог хүртэлх хаалгачны одоо хаалт хийсэн тоог харах юм бол Арсенал клубын Бернард Лено 49 хаалт хийсэн байна. 2 дугаарт нь Брайтон Холбон Альбионы Райн 44 хаалт. За 3 дугаарт нь Борнмут клубын Рамсдейл 42 хаалт. Ватфорд клубын Постл 41 хаалт. Норвичийн клубын Крул 39 хаалт. Ньюкасл Юнайтед Дубравка 38 хаалт хийсэн. За энэ дээрээс юу сонирхолтой байна гэвэл Арсенал клуб Завэд дөнгөсөө 7 хаалгачийг ерөөдөө хаалт хийсэн тоог нь ингээд хайцуулаа ингээд нийлж авч үзэхэд Борнмут, Ватфорд, Норвич Сити, Ньюкасл, Баунли, Брайтон Альбион гэсэн клубүүд бол ер нь 10-аас хойш бичигддэг одоо клубүүд гэж хэлж болно. 10-аас хойш
Гэтэл Арсеналын тухайд бол топ 4, топ 6-ад яригдж байгаа клуб боловч хаалгач Леногийн хаалтгаа тэргүүлж байна гэдэг бол Арсеналын тухайд хамгаалт маш муу байгаа гэдгээс шууд харуулж байна. Дунджаар одоо нэг тоглолтод Бенэлт Лено 4 одоо хаалт хийдэг гэсэн үзүүлэлт гарч ирж байна. 4 хаалт. Тэгэхээр Арсеналын эсрэг бол дөрөв удаа ер нь ямар ч баг ер нь бол зохилт хийнэ л гэсэн үг. Энэ дөрвийнх нь нэгэнд оновчтой болоход эсвэл Лено хаахгүй бол гол авах магадaltaй харагдаж байна. Гол харуулах энэ хагас өдрийн West Ham United-ийн талбайд Tottenham клуб очилсноор эхлэн 20 цаг 30 минутаас Монголын цагаар. За тэгээд Super Sunday-ийн бүтэн сайнаас нэгдгийн шилжүүлэнд 1 цаг 30 минутаас Manchester City клубын талбайд Chelsea зочлон тоглосноор эхлэн. Энэ хоёр тоглолт бол маш нээлттэй олон голт тоглолт болох уу гэж ерөнхийдөө таамаглаж байна. Манчестер Сити клубын тухайд бол хамгаалалт бол үнэхээр нэг тогтсон гараа байхгүй муу байгаа. Дундын шугам бол бас Сити сайн байгаа. Kevin De Bruyne, David Silva эсрэг Jorginho коуч ч гэсэн хослол үзэх нь бас нөгөөтэйгөө Mount Pulisic гэсэн хослол бас үзэн ерөнхийдөө бол хоёр багийн дундын шугам маш товтлохоор өндөр санаачлагтай байгаа. Челси клубын сул тал нь одоо хаалгаа хураа маань гэсэн тохиолдол нь одоо нэг л удаа хаалгаа хураа маасан. Ер нь болохоор өнгөрсөн тойрогт хаалгаа хураа маасан. Бус 11 тоглолтод нь хаалгаа хураа манаагүй. Тэгээд хаалгандаа маш гол алдсан. Watford клубтэй адилхан хэмжээнд хамгаалт нь харагдсан. Хэдийгээр ингээд хожоод топ 4-т ороод ирсэн ч гэсэн хамгаалт бол Челсигийн хувьд эмзэг асуудал байсан байна. Тэгэхээр Манчестер Сити болон Челсигийн тоглогчнаас ер нь л гол хүлээж фэнтези премьер лиг тоглогчдоо хүлээхдээ бол ер нь итгэлийг алдахгүй болов уу гэж таамаглаж байна. Тэгээд за Watford клубын тухайд талбай дээр Burnley клубыг хүлээж авна. Burnley бас тийм өндөр формгүй байгаа. Watford клубын хувьд сүүлийн 3 тоглолтод хамгаалт маш их сайжирсан. Тэгэхээр хаалгаа хураа манаж магадгүй гэж бодож байна. За Everton клубын тухайд маш муу формтой байгаа Norwich City-г талбайдаа хүлээж авна. Тэгэхээр Everton-ы ер нь бол Gilbert-ийг бүтсэн. Ер нь бусад одоо товтлогчдод бол ер нь гол авах таас хаалгаа хураа манах тийм боломж байна. Everton бол за Crystal Palace-ын талбайд Liverpool очсон. Энэ тоглолт бол ер нь тэгээд Liverpool хожчихоо. За Arsenal-ын талбайд Southampton зочлно. Southampton бол хамгаалт маш муу байгаа багуудын нэг. Arsenal бас хамгаалт муу байгаа. Гэхдээ Arsenal-ын тухайд бол Arsenal-ын клубын эзэдийн зүгээс Arsenal-ын дасгалжуулагч Унai Emery-г 1 сарын хугацаанд харъя гэж хугацаа өгсөн байгаа. Хэрвээ энэ 1 сарын хугацаанд одоо энэ Southampton клубээс өөр нь эхэлж байгаа. Тэгээд 5 тоглолт тоглоод энэ 5 тоглолтоос л ер нь Унai Emery-гийн ер нь Arsenal клубыг өөрчлөлтөнд дасгалжуулах уу эсвэл халагдах уу гэдэг шийдэгдэнэ.
Тэгэхээр энэ тоглолтод Арсенал бол ер нь маш их хичээж тоглох болоод хоёрдугаар талбай дээр байна. Говьдугаар дуунаа ер нь бол хожихыг хүсэх байх. Тэгэхээр ер нь бол Арсенал ер нь энэ тоглолтод хожих бас олон гол оруулах магадaltaй. Тэгэхээр бас Арсеналын тоглогчноос фэнтези премьер лиг хабаагт байгаа хүмүүс бас ихтгэл үлээлгэх гэж бас болох юм аа. За, West Ham United Tottenham Spurs-тэй тоглоно. За, энэ дээр нэг мэдээ гарсан. Ер нь бол Мауно Почтиног West Ham клубтэй тоглолтонд нэг удаа хараад хувь заяагийн шийднэ гэсэн боловч өчигдөр халаад оронд нь Жозе Моуриньог Tottenham Spurs клубын ерөнхийд асуужуулагчаар томилсон гинти мэдээ болсон байгаа. Тэгэхээр Жозе Моурино Tottenham клубыг удирдах West Ham клубын эсрэг тоглохоор болж байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр уг нь бол Tottenham клубын одоо Harry Kane, Lucas Moura, Son Heung-min гэсэн гурван тоглогч бол тэгээд хамгаалагч нар бол ер нь бол фэнтези премьер лигт бол маш өндөр оноог авцардаг. Гэтэл энэ жилийн Tottenham-ийн тухайд бол фэнтези премьер лигээс бас сургаггүй болчиход байсан. Хамгийн их зарагдсан тоглогчныг тэргүүлж байгаа тоглогч бол Harry Kane байсан. Тэгэхээр эргээд Harry Kane болон Son-ын хоёрт бол Lucas Moura говьт бол ер нь бол маш их боломж бас алдаж байна. Ягаад гэвэл Жозе Моуриногийн удирдлагад иргэн формдоо харах боломж байна. Тэгээд Учраануудын хүн хөнгөний хуваараас харах юм бол 13-аас 21 дугаар тойрог хүртэл ер нь бол Tottenham Spurs клуб дунджаас доош төвчний клубүүдтэй ер нь бол тоглохоор хувигтай байгаа. Энэ нь бол Жозе Моурино болон Harry Kane, Son-ын натал маш одоо ашигтай гэмээр тийм нэг хуваар болж тааллаа. Яг цаг үеийн бас өмнөх жилийн статистик харах юм бол 11 сарын сүүлээс 1 сар хүртэл Harry Kane болон Son-ын хослол фэнтези премьер лигт маш өндөр оноог авчирсан байдаг. Son-ын тухайд бол Harry Kane 6 ассист, Harry Kane-ийн тухайд Son-ын 4 ассист. Тэгээ оруулсан гол нийтдээ 11 гол. Тэгэхээр энэ формоо бас өөрчлөлөн олж авч мэдэх юм аа. Тэгэхээр бас эргээд Harry Kane болон Son-ын бас итгэл үлээлгэхэд бас хэлж болно шүү. Ер нь бол Tottenham клубын тухайд Мауно Почтиног халаад Жозе Моуриньог сонгосноор фэнтези премьер лиг тоглогчдын тухайд бол маш ашигтай гэмээр шийдэл боллоо. Жозе Моурино бол хамгаалт болон давталгааг бол маш системтэйгээр явуулна. Хамгаалт сайжирна, давталгаа бас сайжирна. Ер нь ингээд энэ фэнтези премьер лиг болохоор City, Chelsea, Liverpool, Leicester гэсэн дөрвөн багаас бүрддэг байсан. Одоо дээр нь нэмээд Tottenham, Spurs болон Arsenal гэсэн хоёр клуб нэмэгдэж орж ирж байна. Нэгсээр бол 6 клубээс голлог тоглогчныг бүрдүүлэх боломж болоотой гэж үзэж байна да. За, Sheffield United клубын тухайд Manchester United клубтэй тоглосны дараагаас 14 дугаар тойрогоос 21 дугаар тойрог хүртэлх тоглолтын хуваар бол ер нь бол их дажгүй байгаа. Тэгээд Sheffield United клуб бол энэ жилийн нээлт хамгаалт маш сайтай байгаа. Маш системтэй тоглолт үзүүлж байгаа учраас
Sheffield United клубээс ер нь 2 ч хамгаалагч багтаа авахд ер нь боодохгүй шүү гэж одоо бас зөвлөмөр байна. За Newcastle United клубын тухайд бас 13-аас 18 дугаар тойрог хүртэл учраанууд нь бас дажгүй учраанууд байгаа учраас Newcastle United клубээс хамгаалагч авбал их дажгүй Newcastle клубын хамгаалагч нар байнга голдж байгаа. Newcastle бол 2 давхад маш сайн тоглож байгаа гэдгийг хэлмээр байна. Liverpool клубын тухайд бол 14-өөс бас 21 дугаар тойрог хүртэл учраанууд за Crystal Palace клубыг тооцвол их дажгүй амархан байгаа. Тэгэхээр Liverpool клубын ер нь бол Mane, Salah, Firmino говьд их төлөвлөлт хийж болно. 13 дугаар тойргийн өмнөх Fantasy Premier League-ийн подкаст энэ төрөд өндөрлж байна. Дараагийн подкастаар эергүй уулзлаа түр баяртай. Английн Premier League болон Fantasy Premier League-ийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Fantasy Talk подкаст